Онцгой эрхэмлэл болсон хамгийн сайртай охин Ариун сувдадаа альдан дэлхийд мэндэлсэн аз жаргалтай сайхан өдрийн мэндийг хүргье гэсэн хүндэтгэлийг зориулсныг илгээснийг зориулан уламжлал хайр залгаж байгаа байна уу? Аа. За, сайн байна уу? Энэ сайхан үдшийн мэндийг хүргэе. Аа, сайн байна уу? Сайн, Ариун сувд мөн үү? Аа, тийм байна. За, Ариун сувдадаа өнөөдрийн энэ онцгой сайхан өдрөөр орчлон хорвоод хүмүүн цээг олон мэндэлсэн гайхалтай сайхан баяр өдөр төрсөн өдрийн төгс төгөлдөр халуун баярын мэндийг танд юуны өмнө хүргэе. Баярлалаа. За, гэнэтийн бэлэг сэтгэлийн цацал утасдаа мэндчилгээнээс таньтайгаа холбогдож байгаамаа. Танд өнөөдрийн энэ онцгой өдөр танд зориулсан баярын бэлэг мэндчилгээ ирсэн байна. Хаанаас хэнээс илгээсэн болов уу гэж бодож байна. Таамаглаж байгаа хүн байна уу? Аа, мэдэхгүй л. За, намуухан дөлгөөхөн монголжингоо дөрөгтэй хүний төлөө гэсэн халуухан сэтгэлтэй хатан бөвөө дөлгөөхөн ааштай хайрлан эрхэмлэн нартад нандигнахгүй байхын аргагүй насны эрхэм учрал жаргал торвоогийн жавхаа эрхэмсэг энхрийлэл болсон бахархал энхрий охин минь чамдаа орчлон хорвоод хүмүүн зээг олон мэндэлсэн хүндэтэй сайхан баяр өдөр төрсөн өдрийн төгс төгөлдөр халуун баярын мэндийг хүргье. Бүтээн эзэн нэгэн хүснээрэн бүхий л амьдралан гэрэл түүлэн мандаж болгоно гэсэн гэгээн сэтгэлээр босгон өндөр амжилтууд тэмүүлэн жаргаж бас цалгиж яваарай. Хамгаас ихээр хайртай шүү охиндоо. Охиныгоо уурлуулж гомдоож байсан бол уучлаарай. Охиндоо охиныхоо гэр бүл амьдрал хайртай үрстэй ханзан гэрчлэнгийн хамгийн сайхан бүхнийг ерөөн хүсье. Хайртай шүү бэрдээ, хайртай шүү охиндоо гэж аав ээжээс нь гэсэн хүндэтгэл ирсэн байна. Хадам аав гэрлээ. Эгч хандаагаас нь бэр Ариун сувддаа гэсэн хүндэтгэл ирсэн байна. Оо, зөө. За, тэгээ маш их хайртай шүү, аз жаргал хүсье, эрүүл энхийг хүсье. Энэ хорвоод байж хамгийн сайхан бүхнийг хадам ааваас нь болон эгчээс нь одоо хүсье гэсэн байна. Тэгээд энэ л торгон мөч маань дурсамж болоод бичлэг болон хадгалагдан үлдэж байгаа. Хадам аавдаа болон эгчдээ зориулан хэлэх сэтгэлийнх нь үгийг энэ мөчид сонсъё. Би аав яах нь вэ гэж хэлээл ирсэн. Гэхдээ аймар гэнэт хэлээлээ. Ёстой их баярлалаа танд. Хайртай шүү л гэж л та нэр. За, тэгэлгүй яах вэ? Тулгамдаад бас цагаа дууссан. Тулгамдаа цагаа дууссан үгнүүд нь орж ирэхгүй байна уу? Харин тий. За, тэгэлгүй яах вэ? Тэгээ хайртай сайхан аавынх нь эгчийнх нь мэдээж одоо зориулж байгаа сэтгэлийн бэлгэн дээр мэдээж хайртай охиных нь тулгамдаад бас дотроо гайхалтай сайхан хайрын үгсэнд магтаж ядаж байгааг ухаалаг аав эгчээр нь ойлгож байгаа. Тэгээ нэгэн сайхан дууг танд бас гэрэлтэй гэгээтэй сайхан бүхнийг бэлэгшээн зориулсан байна шүү. Бэлэг болгоод нэгэн сайхан дууг зориулаад өгөөрэй гэсэн байна. Утсаа салгалгүйгээр уран бүтээлийн хүлээн аван шимтэн сонсоорой. За. За. Эрхэмсэг ухаалаг наран болсон энхрийнхэн бэр охиндоо маш ихээр хайртай юм шүү. Инээмсэглэн охин минь амьдрал руу үргэлж инээмсэглээрэй. Тэр чам руу инээмсэглэхгүй байсан ч хайрлахын тулд инээ. Өвдөлт рүүгэн инээ. Угаасаа л инээ. Чиний минь инээмсэглэл чиний минь замд гэрэл гэгээ байх болно. Охины инээмсэглэл хүмүүрт нарны цацраг байх болно. Охин минь инээмсэглэ. Чиний инээмсэглэл ээжийн зүүнний үнсэлт байх болно. Инээмсэглэ охин минь үргэлж гэрэл цацруулан инээмсэглээрэй. Хайртай шүү. Аав эгчээс. Буугаад мордох орчлонгийн энэтэн зайд Бурхны зурсан зургийг өвөрлөн эрэхтэн бум бужигнасан хүний оржилонд бусдын биш миний л бэр байх гэж төржээ охин минь. Аминаас минь амь тасарч төрөөгүйч алаг бүрийн минь хань болохоор чи минь миний охин болж эрхэм амьдралд минь морилжээ. 10 сар тэглэж ангир ургийг минь шимээгүйч амьдралын аргамжаа ач нарын эрхэм элбэрэлд ээж эрхэм сайхан охин минь. Одоо тэнгэрийн дор чамайг бүү ээж нойргүй хоноогүйч огторгуйн тэнгэрт сүүргэн чиний төлөө залбираагүйч одон болоожин тэрвүүлсэн хүүхэд насыг чинь мэдэхгүйч оргилуун насны чинь бурхан даатгаж мөргөдөг төөрөг тавилангийн хүрдэнд барилдлага барьсан үр минь төрүүлсэн охидоосоо дутуугүй хайрлнаа. Хайртай шүү. Эрхэм ааваас нь эгчээс нь зориуллаа. Аз жаргалыг хүсье. Дандаа гэрэл цацруулан инээмсэглэж яваарай. Гэрэлтэй гэгээтэй бүхэн үрсийн маань амьдралыг тэтгэж явах болтугай. Цэдэг амьдралд наас жаргал ивээлэр бол энэ ертөнц хорвоогийн хамгийн сайн сайхан бүхний дээдийг хүндэтгэн байж хүсье. Дурсамж дүүрэн гайхалтай сайхан баярлаараа баяртай. За баярлалаа. Танд баярлалаа. Зяглалаа. Гэнтийн сайхан бэлгийг эрхэмлэн зориулсан аавд нь эгчд нь мөн гэр бүлийнхэн хайртай бүхэнд нь ханзан орчлонгийн хамгийн тансаг дэгч дүүрэн жаргал бүхнийг дээдлэн хүндэтгэн байж хүсье.